танд хэзээ нэгэн цагт хөл хөдөлгөөн ихтэй хотын амьдралаас холдож, бүр ямар ч хүнгүй газар соёл иргэншлээс бүрэн тусгаарлагдаж амьдрах хүсэл төрж байв. Зарим хүмүүс орчин үеийн түн бүжгэнсэн нийгмийн асрах стрессээс салхаж, ийм сонголтыг хийдэг бол зарим нь татвараас сухтах, эсвэл зүгээр л байгальтай ойр байх хүсэлн давангалах гэх мэтээр янз бүрийн шалтгаанаар ийм сонголтыг хийдэг. Тэгвэл өнөөдрийн дугаараар өөрсдийн сайн дураараа соёл иргэншилт ертөнцөөс тусгаарлагдсан хүмүүсийн талаар үргэх болно. 10 дугаарт Ричард Пройнек. Америкийн нэгдсэн улсын иргэн тэрээр 1941 онд Японууд Сувдын эрэгт дайрсны маргааш нь Тэнгисийн цэрэгт өөрийн хүслээр идэлсэж, дайнд явахаар шийдсэн боловч яг тухайн үед тэрээр үе мөчний хэрх өвчнөөр нэлээд хүнд өвдөж, ойр ойрхон эмзэг тэмтэх болсон тул дайнд оролцож чадсангүй. Удаан хугацааны турш эмзэг гэрийн хооронд амьдарч байгаад ашгүй нэг юм өвчнийх нь завүр багасж, биеийн хэвийн болох үеэр дэлхийн 2 дугаар дайн яг дуусч таарсан байна. Ингээд Ричард дайны дараагаар механикч мэрэгчл эзэмшиж, Америк нэгдсэн улсын Альясак мужид механикийн чиглэлээр олон жил ажиллажээ. Гэтэл нэг л өдөр түүнд нийгмийн амьдрал утга учиргүй мэт санагдаж, байгаль судлаач болохоор шийдэв. Ингээд тэрээр 1969 онд Альяскийн хинийч амьдардаггүй алс бүглүү нутагт уулын оройд ой модон дунд модоор байшин барьж, тэндээ хүн бүхнээс тусгаарлагдан ойр ганцаараа 30 жилийн турш амьдарчээ. Энэ бүх хугацаанд Ричард ан хийж загас барьж шаардлагатай ногоонуудыг өөрөө ургуулсан амжиргаагаа залгуулсан байдаг. Мөн тэрээр зэрлэг байгальд хэрхэн ганцаараа амьдарч байсан талаараа дүрс бичлэг хийж хатгалсан ба хожим түүнийгээ эвлүүлэн янзалж баримтат кино болгосон нь өнөөдөр YouTube дээр видео хэлбрээр үн төлбөргүй бий. Иймхүү 30 жил амьдарсны эцэст 1999 онд буюу 83 насанда тэрээр ойн байшингаа орхиж Америк нэгдсэн улсын Калифорни муж руу нүүн өөрийн дүүтэйгээ хамт амьдарч байгаад 2003 онд цус харвж нас барсан түүхтэй. 9-дүгээрт Кристофер Маккендфис. Түүний амьдралын түүхийн талаар Into the Wild хэмээх уран сайхны кино хийсэн бөгөөд та бүхний зарим нь үзсэн байж магадгүй. Тэрээр адал явдал болон анир чимээгүй амьдралыг эрэл хийсэн 24 настай Америк залуу байв. 1992 онд тэрээр өөрийн амьдралыг өөрчилж, анир чимээгүй ертөнцид амьдрахаар шийдэж, Альяск мужийн онгон байгалийг зорж соёл иргэншлээс алсагдан амьдарсан байдаг. Гэхдээ өмнөх хүнээс ялгаатай нь тэрээр бэлтгэл туйлын муу байсан бөгөөд түүнд байсан гол зүйлс нь түүний зургийн аппарат болон тэмдэглэлийн дэвтэрс байв. Кристофер зэрлэг байгальд нийт 113 өдөр амьдарсан бөгөөд эцэст нь учир битүүлэхэр гихүү амиа алдсан юм. Яагаад учир битүүлэх гэж хэлж байна гэвэл үхлийн эцсийн шалтгааныг нь одоо хүртэл тогтоогоогүй бөгөөд зарим судлаачид түүнийг үлсэж өгсөн хэмээн үздэг бол зарим нь хортой ургамал эдснээс болж амиа алдсан хэмээн дүгнцгээдэг. 8-дугаарт Хоббитийн байшингийн эмэгтэй. Британий иргэн уг эмэгтэй жинхэнэ нэрийг Эмма Орбак хэмээдэг бөгөөд Британий язгууртан гаралтай учир түүний хүүхэд нас шивтгэн дөнгөрч, мөн Оксфордын их сургуулийг амжилттай төгссөн өндөр боловсролтой нэгэн боловч эцсийн эцэст өөрийн амьдралыг өөрийнхөө өнгөрүүлэхээр шийджээ. Тэрээр нэг л өдөр соёл иргэншилт ертөнцөөс бүрмөсөн ангижрахаар шийдэж, өөрт байсан бүхнээ өрн таран хийж, нөхрөөсөө савж, эцэст нь Британий Вейлсийн хөдөө нутгийг зоржээ. Ингээд Вейлсд очисон тэрээр өөрийн багаасаа уншиж үзсэн зохиол болох Хоббитийн амьдралаар амьдрахаар шийдэж, хоббитуудын амьдардаг байшин барьж, өөрийн идэх хүнсний ногоонуудыг өөрөө тариалж, ан агнуур хийж, бүр хэрэглээнийхэн багахан эрчим хүчээ хүртэл өөрөө гаргаж авдаг байна. Түүнийг яагаад ийм амьдралаар амьдрах болсныг асуухад тэрээр ирчүүдийн давуу ирэхээр дүүрэн байдаг нийгмээс салхаж, өөрийн амьдралаар аз жаргалтай амьдрах цор ганц сонголт нь энэ л байсан хэмээн хариуцсан юм. Тэрээр ан хийж ногоо тарихаас гадна хон яма тахиа бүр хит хитэн адуу хүртэл түүнт байдаг гин. Харин ундны усаа ойролцоо урсах горхиноос авч, жилдээ 2-3 удаа шоколад зэрэг амттан авахаар ойролцох тосгоныг зорддог байна. 7-дугаарт Тимоти Тридвелл. Түүний зургийг хараад манай зарим үзэгчд таньж байж магадгүй. Тэрээр Америк нэгдсэн улсын иргэн байсан бөгөөд байгаль судлаач, баримтат кино бүтээгч, мөн баавга сонирхогч байв. Тимотигийн хувьд бүхэл бүтэн 13 зуныг Альяскийн дархан цаазад газартаа гризли баавгануудын дунд өнгөрүүлсэн өвөрмөц намтартай нэгэн. Баавгааг хамгийн ихээр сонирхдаг тэрээр бүр баавгаа хамгаалах сан хүртэл үүсгэн байгуулж өөрөө удирдан ажиллаж байв. Харамсалтай нь түүний яг энэ сонирхол өөрийг нь үхэлт хүргэсэн юм. 2003 оны 10 дугаар сард тэрээр уламжлалын дагуу өөрийн найз бүсгүй хамтаар Альяскийн дархан цаазад ойд амьдарч байтал гинэт гризли баавгаа гарч ирэн түүнийг найз бүсгүйх нь хамтаар хөнөөж идэлснээр баавгаа судлаач 46 насандаа амиа автсан юм. 6 дугаарт Нова Джон Рондо.
Америкийн нэгдсэн улсын иргэн тэрээр 1916 онд 33 настайдаа Нью-Йорк мужийн нутагт оршихоо хүйтэн гол хэмээхэ голын дэргэд ой модон дунд амьдрахаар шийджээ. Тэнд тэрээр хоёр ширхэг урц барьсан ба нэгд нь өөрөө унтаж мөн хоол цагаа хийдэг байсан болоо нөгөөхт нь өөрийн нөөц болон бусад шаардлагатай зүйлсээ хадгалахад зойр маягаар ашигладаг байж. Тэрээр 34 жилийн турш ганцаараа амьдарсан боловч хэрв хэн нэгэн айлчлан ирэхийг хүсвэл хүн бүхэнд нээлттэй хэмээн мэдэгддэг байв. Улмаар Нова өөрийн амьдарч буй газрыг хүйтэн гол тосгон хэмээн нэрлэх болсон ба уг тосгон ганцхан оршин суугчтай. Мөн тосгоны захирагчаар өөрийгөө өргөмжилсэн юм. Харин хоол хүнсний хувьд тэрээр ан хийж, мөн зэрлэг амьтдад хавах тавих гих мэтэр амьдардаг байж. Гэвч харамсалтай нь 1950 онд хар салхи түүний амьдарч байсан бүс нутгаар дайрч өнгөрсөн бөгөөд Нова аргагүй эрхэнд өөрийн гэр орныг орхин явхад хүрсжээ. Харин хар салхины дараагаар иргэн эртэл түүний гэр орныг түүний гэсэн бүх зүйл бүхэлдээ нь сүйтсэн байв. Гэсэн хэдий ч тэрээр Америк нэгдсэн улсын төвийн мужуудын хөдөө нутгуудаар үргэлжлүүлэн амьдарсаар 1967 онд нас бархийнхаа өмнөхөн соёл иргэншилт ертөнцид иргэн хөл тавьсан байдаг. 5 дугаарт Эверетт Руис. Тэрээр Америк нэгдсэн улсын зохиолч яруу найрагч нэгэн байсан ба өөрийнхөө бүхэл амьдралыг өндөр улсын ориглуудаар тэнэж, мөн ойр ганцаараа Америкийн нутгийн элсэн цөлүүдийг судлахад зориулсан нэгэн. Мөн тэрээр нэг газраас нөгөөд шилжин амьдрахдаа Америкийн уугуул иргэдийн овг аймагуудаар хэсүүчлэн явдаг байсан боловч ойр ганцаараа байх хүсэл нь түүнийг ямар ч газар удаан тогтоодоггүй байв. Харин хоол хүнс болон бусад хэрэгцээтэй зүйлсийн хувьд тэрээр өөрийн бичсэн зохиол яруу найргуудыг бартердах байдлаар хэрэгцээ шаардлагаа бүрэн хангадаг байж. Гэсэн хэдий ч тун харамсалтай зүйл тохиолдож 1934 онд буюу дөнгөж 20 настайдаа тэрээр Юта мужийн нутагт ямар ч ул мөргүйгээр алга болсон юм. Түүнд чухам юу тохиосныг хинч баттай мэдэхгүй бөгөөд зарим хүмүүс түүнийг өндөр хавцлаас санамсаргүй унаж үгсэн гэж боддог бол зарим нь муу хүмүүстэй таарч алуулсан хэмээн итгэдэг. 4-дүгээрт Мэйн мужийн даянч. 1980-ад оны сүүл үеэс эхлэн Америк нэгдсэн улсын Мэйн мужийн нутагт орших ой модонд нэгэн учир битүүлэг хүн амьдарч байгаа гэхэд цуу яриа тун ирчтэй сонсогдох болжээ. Гэтэл уг цуу яриа эцсийн эцэс үнэн болж таарсан бөгөөд уг хүний жинхэнэ нэрийг Кристофер Томас Найт болохыг цагдаагийнх нь тогтоожээ. Тэрээр Мэйн мужийн хөдөө тосгодоор амьдардаг хүмүүсийн хатаах гээд гадаа үлгсэн хувцас, мөн хоол хүнс болон бусад зүйлсийг хулгайлах гих мэтээр 27 жилийн турш модон дунд амьдарсан нэгэн. Ингээд Мэйн мужийн ойд хэн нэгэн нууцлаг этгээд амьдарч байна гэх яриа нутгийн хүмүүсийн дунд домог болтлоо тарсан байна. Гэтэл энэ бүх нууцлаг түүх 2013 онд илчлэгдсэн ба тэрээр модон дунд амьдардаг даянч болох нь тогтоогджээ. Тэрээр 1986-аас 2013 оны хооронд 27 жилийн турш ойд амьдарсан юм. Улмаар цагдаагийнх нь түүнийг жил бүр дор хаяж 38 удаагийн хулхан гэмтрэг үүсдэг байсныг тогтоож түүнийг хорих ялаар шидэгжээ. Мөн тэрээр шоронд хоригдож байх үеэрэн хөдөлмөр ирхэвч улмаар 2000 долларыг хохирогчдод барагдуулсан төлсөн байдаг. Учир нь түүний хулгайлсан зүйлс ар сархан зүйлс байсан учраас тэмчих үнд хүрээгүй юм. Мөн тэрээр 2014 онд өөрийн номоо бичиж 2017 онд хэвлэлтнээс гаргаснаар түүний ном бестселлер болж чадсан түүхтэй. 3 дугаарт Хенри Дэвид. 1817 онд төрсэн тэрээр Америк нэгдсэн улсын байгаль судлаач, философч, зохиолч нэгэн байв. Түүний бичсэн номнуудаас хамгийн авдартай нь модон дундах амьдрал хэмээх энэхүү бүтээл юм. Үүнийг бичгийн тулд тэрээр Массачусетс мужийн хөдөө нутагт модон байшин барьж, ойр ганцаараа 5 жилийг өнгөрүүлжээ. Түүнээс яагаад ийм алхам хийсэн талаар асуухад өөрийгөө нийгмээс тусгаарлахыг хүссэн хэмээн хариулсан юм. Ойр ганцаараа өнгөрүүлсэн 5 жил нь түүний амьдралын хамгийн аз жаргалтай 5 жил байсан хэмээн хожим хэлсэн бөгөөд өөрийгөө шинээр нээж, оюун бодлоон цэгцэлж, цоо шинэ хүн болоход тусалсан хэмээжээ. 2 дугаарт эцэг Максим. Өдгөө 59 настай гүрж санвард нь тэрээр 39 метр өндөртөө ихцтэй шургасан ургаан хатан дээр өөрийн сүмийг барин тэндээ 20 жилийн турш амьдарч байна. Түүний уг сүмийг дэлхий дээрх хамгийн ариун бөгөөд хамгийн алсдагдсан газар хэмээн олон хүмүүс дууникдээ хүлээн зөвшөрдөг. Тэрээр хүүхэд байхаас уг ургаан хатыг харж үзсэн бөгөөд эцэстээ нь 1992 онд тэнд амьдрахаар зориглосон шийджээ. Иймхүү шийдсэн цагаас хойш өдгөө 20 жил өнгөрсөн бөгөөд санвартын 27 хоногт нэг удаа сүмээсээ доошоо буудаг гин. Гэхдээ тэрээр буухын тулд унжуу шатаар буудаг бөгөөд дээш авирах болон доошоо буухдаа тус бүр 20 минутыг зарцуулдаг байна.
Мөн сонирхолтой нь тэрээр анх тэнд амьдрах шийдвэр гаргасан яг тэр өдрөөс эхлэн амьдарч эхэлсэн ба эхлээд уг байшинг бариагүй байхдаа шөнийн цагаар хөрөгчин дотор орж унтдаг байж. Улмаар түүний уг үйлдэлийг харсан гүрчийн сүсэгтнүүд замтанд зориулсан хандив босгож байшин барьж өгчээ. Тэрээр өөрийгөө ухан хүүхдэд тэндээ амьдрах болно хэмээн хэвтдэг юм. 1-дүгээрт Масафуми Нагасаки. Түүнийг олон нийт шалдан бадарчин хэмээн хочилдог. Учир нь тэрээр ямар ч соёл иргэншилгүй, гинч амьдрдаггүй ард дээр цор ганцаараа нүцгэн амьдрдаг байна. Тэрээр нэгэн цагт гэрэл зурагчин байсан боловч тэтгэвртэ гарсны дараагаар уг ард дээр нүүн очиж тэнд амьдрахаар шийджээ. Улмаар уг ард дээр амьдарч байх үеэр хувцас бол өөрт нь зориулагдсан эд биш гэдгийг ойлгож, нүцгэн байх нь надад зөв мэт санагддаг хэмээн сэтгүүлчийн асуултанд хариулсан юм. Хэдий тийм боловч тэрээр үлрэлтэй нэг удаа соёл иргэншилт ертөнц руу ус болон хүнс авахын тулд явдаг бөгөөд зөвхөн энэ үеэрээ л хувцас өмсдөг байна. Гэхдээ түүний аялал удаан үргэлжилдэггүй бөгөөд учир нь хүн амьдрдаг ойрын арал нь ердөө нэг цагийн зайтай бөгөөд тэрээр өөрийнх нь завийг сэлвэрдэн очдог байна. Гэвч харамсалтай нь 2019 онд түүний бие муудаж эхэлсэн тул Японы эрх баригчид мужийн захиргаа түүнийг албан хүчээр том хот руу нүүлгэсэн юм. Тэрээр уг ард дээр бүхэл бүтэн 30 жилийн турш ганцаараа амьдарчээ. Мөн тэрээр одоо хүртэл амьд сэрүүн байгаа бөгөөд өдгөө 82 насыг зоогсож байна.